сайн байцгаана хүмүүд ээ та бүхэнд энэ хичээлийг үзэж байх үе мэндий хүргэе. За энэ удаагийн хичээлэр парциал даралт буюу хувийн даралтын талаар үзэхэр боллоо. Энэ хичээлийг та нар бүрэн дүрэн ойлгохын тулд та нар тодорхой хэмжээний суур хэрэгтэй. Жишээлх юм бол та нар идеал хийн тэгштгэлээр тооцоо хийх, идеал хийн тэгштгэлийн томьёогоо мэддэг байх шаардлагатай болж таарна. А хэрвээ энэ хичээлийг үзээд явцсан дундаа ойлгохгүй болчих юм бол та нар магадгүй манай YouTube сувагт байгаа хийн хуулиар тооцоо хийх гэдэг нэртэй хичээлийг үзснээхээ дараа энэ хичээлийг буцаж ирээд үзэх юм бол ойлгох магадлал нь улам их нэмэгдэх байх гэж бодож байна. За тэр яг нь жишээлбэл химийн тэнцвэр дээр бид нар химийн тэнцвэрийн тогтмолыг парциал даралтаар илэрхийлэх шаардлагатай байдаг. Тэгэхээр бид нар тэнд парциал даралтыг та нар мэддэг байх ёстой шүү гэж бас тэр бодлогонууд чинь цаашаа үргэлжлээ явцдаг байхгүй. Эсвэл номон дээрх тайлбар нь хүртэл та нар парциал даралтыг мэддэг байх ёстой гэдэг явцдаг байхгүй. За тэгэхэд өнөөдөр бид нэр жоохон бодлого бодно. Тэр бодлого бодохдоо томьёо ашиглана. Тэр томьёогоо шууд автоматар өгөхгүйгээр аль болох гаргалгаатайгаар, шалтгаантайгаар тэр томьёо болгоныг үүсгэж бичгийг оруулъя. Тэгэхээр парциал даралтаа ярихаас өмнө энд зогсож байгаа гурван хүүхдийн талаар яриа тийм ээ. Энэ гурван хүүхдийг хараад та нарт шинэ жил бодогдож байгаа бах тийм ээ. Надад бас шинэ жил бодогдож байна. Гэхдээ хэдүүлээ шинэ жилийн тухай ярихгүй даралтын тухай ярина. За энэ гурван хүүхэд одоо ингэж юун дээр шалан дээр ингээд зогсчих гэж үзээ л та тийм ээ. Тэгэхээр энэ шалан дээр нэг тодорхой хэмжээний даралт байж таарна шүү дээ тийм ээ. Энэ шалны даралт бол юугаар илэрхийлэгдэх вэ? Энэ гурван хүүхдүүдийн тус тусынх нь дарж байгаа даралтаар илэрхийлэгдэх байхгүй. Энэ бор хувцастай хүүхэд ямар нэгэн хэмжээгээр дарна да тийм үү? Тэр даралтыг нь бид нэр П бор гэж тэмдэглэж. За тэр улаан цамцтай хүүхэд нь бас өөрийн гэсэн даралтаар дарж таараа да тийм үү? Тэрийг хэдүүлээ тэр даралтыг нь бид нэр П улс гэж тэмдэглэж улаан нөгөө улсны айл гэсэн үг биш шүү. Улаан гэсэн утгатай өгшөө зэ. За тэр ногоон цамцтай хүүхэд нь яг нь бас тодорхой хэмжээний даралтаар дарна. Тэрний даралтыг бид нэр П но гэж тэмдэглэж яа. Тэгвэл савны даралт бол энэ П бор, П улаан, П ногоон гэсэн энэ гурвын нийлбэрээр шалны нийт даралт илэрхийлэгдэнэ. Шалан дээр уучраад байгаа даралт нь илэрхийлэгдэх нэ. Тэгвэл одоо тэр бор цамцтай хүүхдийн дараад байгаа даралт бол тэр бор хүүхдийн парциал даралт буюу хувийн даралт байхгүй. Тэр улаан цамцтай хүүхдийн дараад байгаа даралт нь бол зөвхөн тэр улаан хүүхдэд хамаарлаа буюу улаан хүүхдийн даралт байхгүй. Аа тэр ногоон цамцтай хүүхэд бас нэг тодорхой хэмжээ нөгөө хоёроосоо ялгаатай даралтаар дарж таараа да тийм. Тэр даралт бол яг нь энэ ногоон цамцтай хүүхдийн хувийн даралт буюу парциал даралт байхгүй. За парциал даралт гэдэг нь тэр тухайн зүйлийг нь илэрхийлээд байгаа даралтыг л тэр тухайн бодисийн нь өөрийнх нь даралт буюу хувийн даралт гэж ойлгож болох нэ. За тэгэхээр одоо арай жоохон бодис руу буюу хийм рүү авч үзье. Нэг эхлээд хэдүүлээ хийн даралтын тухай ойлгочихвол гэмгүү. Энэ үйлдвэрийг хэдүүлээ нэг үрчлэн задлаад уншаад үзье. За ингээд явах нь дэлгэрэнгүй тайлбарлал хичээл маань жоохон урт болчих гээд байгаа. Тэгээ одоо яг ойлгуулахын тулд уртч бай боогж бай ямар нэгэн байдал ингээд заасаар байгаа дуусыг та хэд ямар ч шатч. Тэгэд үзээд ойлгоод аваарэ. За уншихаар хийн жижиг хэсгүүд тасралтгүй эмх замбрааггүй өгөөний үр дүнд савны ханыг мөргөх үед үүсэх хүчийг даралт гинэ гэж. Тэгээ хийн жижиг хэсгүүд чинь ингээд эмх замбрааггүй сав дотор хөдөлж байгаа шүү дээ тий. Тэр чинь очоо савны ханыг мөргөхөөр даралт үүсгэдэг гэсэн үг байхгүй. Тэрийг бид нэр даралт гэдэг байна. За даралтын нэгж нь бол килопаскал, паскал, атмосфер гэд янз бүрийн нэгжэр байгаа л миллиметр мөнгөн усны багнан ч гэж нэгж байгаа. А хэдүүлээ их хвчлийн паскал, атмосфер байд ер нь ашиглаар явах байхаа. За одоо энэ савнуудыг энэ зургийг харъя л да. За эхний савн дотор яаж юм? Ингээд цэнхэр өнгөтэй биш хөх өнгөтэй хийнүүд байна тийм ээ. Энэ хөх өнгөтэй хий яаж юм? 5 атмосфер байна тийм ээ. За багш нь хичээл эхлэхээс өмнө энийг тоолцсон. Энэ дотор энэ цэнхэр өнгөтэй бодис лав 29 ширхэг байсан. За ингээд 29 ширхэг байхад ингээд нийт А бодисын үзүүлж байгаа даралт нь 5 атмосфер байгаа юм байна. За энэ нь хэд байлаа те нэг 17 байсан шиг санагдчих энэ ногоон бодсон. Ингээ 17 ширхэг байна. 17 ширхэг ногоон байхад савныхын даралт нь яг нь 3 атмосфер байжээ. Тэгээд энэ цэнхэр өнгөтэй хий ногоон өнгөтэй хий хоёрыг хамтд нь ингээ холчиж. Ингээ холход та нар анзаарж байгаа нэг зүйл нь савны эзлэхүүн нь яг ажилхан байгааг та нар ингээ харж байгаа. Яг аав ажилхан савн дотор хийж байгаа. Тэгэхээр энд бол яг нь эзлэхүүн нь тогтмол байсан гэсэн үг байхгүй.
Тэгэнгүүт энэ хоёр хийг хооронд нь ингээ холсон чинь нийт даралт нь 8 атмосфер болсон байна тийм үү? Тэгээ энэ савны нийт даралт нь 8 атмосфер гарч ирээд байгаа нь энэ дотор А бодис байгаа. А бодис бодис өөрөө 5 атмосфер гэсэн хувийн даралтыг буюу парциал даралтыг үзүүлж байгаа. Энэ савн дотор ногоон бодис байгаа, тэр ногоон хий байгаа, тэр ногоон хий 3 атмосфер гэдэг даралтыг үзүүлж байгаа. Энэ хоёрын хувийн даралт нь нийлээд энэ савны нийт даралт буюу 8 атмосфер гэдэг даралтыг нь үзүүлж байгаа гэж ойлгож байна. Одоо энэ доор бас дахиад нэг заавал 2 бодис ш 3 бодиснаас тогтсон үед авч үзье л да тийм. Энэ 3 сав маань 3-уусаа бас яах нь вэ? Ижилхэн эзэлхүнтэй сав байгаа бах гэдгийг та нар анзаарж байгаа бах тийм үү? 3-уулаа яг ижилхэн эзэлхүнтэй сав. За эхний савд ингээд цэнхэр бодис одоо энэ хөхөнгийн бодисон тодорхой хэмжээр агуулж байна. 300 кПа даралттай байсан юм байна. За хоёр дахь савнд нь ингээд ягаа өнгийн бодис тодорхой хэмжээгээр агуулж гисэн. Ингээд 600 кПа байсан байна. За 3 дахь савнд нь 450 кПа даралттай хийнүүд байсан байна. Энэ гурван хийнүүдийг нэгээс нөгөө рүү ингээд шахаа хийчих болно шүү дээ, тийм ээ. Тэгэхэд энэ савн дотор одоо яа чи 3 хий агуулж гисэн шүү дээ, тийм ээ. Энэ савны нийт даралт 1350 гэж гарч ин, тийм ээ. Энэ 350 гэдэг даралт чинь 1-р савнд байгаа хийний даралт, 2-р савнд байгаа хийний даралт 3-р савнд байгаа хийн даралтаар илэрхийлэгдсэн буюу энэ 3 бодисын парциал даралтуудаар энэ савны нийт даралт илэрхийлэгдсэн гэсэн үг байхгүй юу та. За тэг хэдүүлээ энэ зурган дээрээ дахиад цаашаа яриад үзье. Одоо нэг бичиглэлээ сая нэг P1, P2, P3 гэж бичсэн байгаа. Араа өөрчилчихье. За энэ ихний савыгаа бид нэр А бодис агуулагдж байсан гэж үзээд энэ А бодисын даралтыг PA гэж илэрхийлье. Энэ савнд B бодис агуулагдж байсан гэдэг энэ савны даралтыг PB буюу энэ савн дотор зөвхөн B бодис агуулагдж байгаа учраас савны нийт даралт нь B гэдэг бодисын хувийн даралтаар илэрхийлэгдэж болно гэж ойлгож байна. 3 дахь савнд нь C бодис агуулагдж байгаа гэж үзье. За тэгэд энд яг нь зөвхөн C гэдэг бодис байгаа учраас савны нийт даралт зөвхөн C гэдэг бодисын парциал даралтаар илэрхийлэгдэж болно гэсэн үг. За энэ гурван хийг яг энэ байгаль хэмжээгээр нь дахиад өөр нэг сав руу ингээд аваа хийсэн ингээд 4 дахь савыг харж байна. За энэ савны нийт даралт бол энэ дотор байгаа бүх хийнүүдийн нийт даралтаар илэрхийлэгдэх ёстой. Энэ дотор а 4 бодис байвал 4 парциал даралтуудын нийлбэр 10 ширхэг бодис агуулагдсан бол тэр 10 өөр бодисуудын тус тусынхын даралтуудаар илэрхийлэгдэх ёстой байхгүй. Манай тохиолдолд болохоор 3 хий байгаа. А бодис, Б бодис, С бодис гэсэн А, Б, С гэсэн 3 хий байгаа. Тэр өөрөөр хэлбэл энэ савн дотор А гэдэг хий байгаа. Тэр А хийн даралтаар энэ савн дотор Б хий байгаа. Тэр Б хийн даралтаар а энэ савн дотор С гэдэг хий байгаа. Тэр С бодисын парциал даралт гэсэн энэ 3-ын нийлбэрээр илэрхийлэгдэх ёстой байхгүй юу? За ийм санаагаа авсан бол одоо бид нэр цаашаа бодлох юмнуудаа тайлбарлах одоо баг яг гаргалгаар гарч эхлэх гэж байгаа юм. За тэгвэл А бодисын парциал даралт нь юунаас хамаарх вэ? Б бодисын парциал даралт юунаас хамаарх вэ? С-ийн даралт нь юунаас хамаарх вэ? Ер нь савны нийт даралт нь юунаас хамаарх юм бэ гэдэг хамаарлыг хэдүүлээд тодорхойлж үзье. Савн доторх А-гийн даралт нь юунаас хамаарх вэ гэхээр савн дотор А бодис хэдэн моль агуулагдж байгаас нь хамаардаг. Энийг долготой тэмдэгт тэнцүү биш шууд хамаардаг гэсэн нэг илэр хэлж байгаа шүү. За Б бодисын даралт нь савн дотор Б бодис хэдэн моль агуулагдж байгаас нь хамаарна. С бодисын даралт нь савн дотор С бодис хэр их агуулагдж байгаа юм бэ гэдгээс хамаарна. Ерөөсөл А бодис савн дотор сав дотор их хэмжээгээр агуулагдаад байх юм бол А-гийн парциал даралт нь яг өндөр байх байна. Б бодис савн дотор бага хэмжээгээр агуулагдж байгаа бол Б-гийн парциал даралт нь бага байна гэсэн үг байхгүй. C бодис их хэмжээгээр агуулагдж байвал C-ийн парциал даралт нь их гэсэн үг. А тэгвэл савны нийт даралт нь юунаас хамаарч болох юм бэ гэхээр савн дотор байгаа бүх хийнүүдийн молийн тооноос хамаарч болох байхгүй. Савн дотор одоо тэр А, Б бодис нь хамаа байхгүй. Ерөөсөн савн дотор хэдэн хэр их хэмжээний хий байна тэр хийнүүдийн хэмжээнээс нь савны нийт даралт нь яг нь хамаарна гэсэн утгатай байхгүй. Одоо яг идеал хийн тэгтгэлээр томьёоны гаргалгаа хийж болох байхгүй. За тэгвэл ерөөсөө идеал хийн томьёо чинь нөгөө PVNRT гэдэг томьёо байдаг шүү дээ. Энэ томьёогоо бид нэр ашиглана гэсэн. Энэ дээр бол P гэдэг бол даралт, V гэдэг бол эзэлхүүн, N гэдэг бол молийн тоо, R нь хийн тогт универсал тогтмол, T нь мэдээж температурыг хэлж байна.
Тэр бид нар энэ идеалхийн тэгштгэлийг А бодис дээр, Б бодис дээр, С бодис дээр, эсвэл П нийт дээр бүгдэн дээр нь илэрхийлж бичиж болдог байхгүй. Тэр хэдүүлээ залхуурахгүйгээр бүгдэн дээр нь илэрхийлж бичиж үү за. За тэгвэл идеалхийн тэгштгэлд тэр П-ийн оронд бид нар А бодисын даралтыг буюу ПА гэж биччихэ. Энэ ПА бол А бодисын парциал даралт гэсэн үг. Эзлэхүүн дээр нь бид нар савныхаа эзлэхүүнийг авна. Энэ гурван хий дээр гурван дээр нь савны эзлэхүүн адилхан байгааг хараарай. За тэгвэл энэ юунаас хамаарах вэ гэхээр сав дотор байгаа А бодисын молийн тооноос хамаарна. Тэгээд тэрийг үрчгэн R T. За ингээд идеалхийн томьёо гаргачихъя. Илэрхийлээ бичлээ. Эндээс хэдүүлээ А бодисын парциал даралтыг олоод биччихэ. За тэгвэл энэ дэр N A-г R T-г хуваах нь V гэж илэрхийлэгдэх нэ. За тэгвэл хоёр дахь хэсэгт нь идеалхийн тэгштгэлээ Б бодисын даралтаар илэрхийлж үчиж үзье. Тэгэр эндээс даралт нь одоо нөгөө томьёо за энд нэг ерөнхийд нь P V N R T-г өвччихил. Нэг энэ томьёон дэр бид нэр орлуулад байгаа шүү гэдэг. За тэр ногоон дэр байгаа томьёон дэр бид нэр орлуулад байгаа. За даралт дээр нь болохоор бид нэр Б бодисын даралт гэхэд B-ийн даралтыг илэрхийлээд биччихээ. За одоо яг өнгөтэс юм чи ягаан нэр өччих. P B тэнцүү. Одоо энэ N-ийнх нь оронд бид нэр N B-г орлуулах нь гүрчих нь аа за нэг алдаа гаргасан маш хөөхтөө те ПБ-г гүрчих нь эзлэх юм шүү дээ тийм ээ тэнцүү НБ-г гүрчих нь RT гэсэн томьёог ашиглах нь эндээс бид нэр ПБ-г нь олж өчвөл НБ-г гүрчих нь RT вах нь V болж бичигдэх нэ. За тэгвэл бид нэр С бодисын хувьд илэрхийлж бичээ. Тэгвэл яах нь аа даралтынхаа оронд ПЦ гээд С-ийн даралтыг бичээд гүрчих нь V. V бол ус C-ийн савны эзлэхүүн гэсэн үг. C-ийн эзлэхүүн гэхээс илүү савны эзлэхүүн. Тэнцүү NC RT гэж илэрхийлж үчигдэх нь эндээс бид нэр PC-г нь олж үчвэл NC RT-г хуваах нь V гэж илэрхийлж үчих нэ. За тэгвэл нөгөө талд нь P нийттэй хэсэг дээр үчвэл одоо P гэдэг одоо энэ идеалхийн тэгштгэлийнх энэ ногоон дэвсгэр дээр байгаа даралт дээр хэдүүлээ орлуулж үчвэл P даралтын оронд P нийт даралтыг бичиж өрчгөн V. За одоо нийтийг багшин зөвхөн энэ үсэг бичээд цаашаа явуулаа шүү. Ийм үсэг. За N дээр буюу молийн тоон дээр бид нар нийт молийн тоог орлуулж бичнэ. За дараагийнхаас нь хэлэхээс өрчгөн RT гэдэг ингэ бичгэн. Эндээс бид нар P нийтийгээ олж илэрхийлж бичих юм бол N нийтийг өрчгөн RT бахан V гэсэн томьёогоор илэрхийлэгдэх нэ. За одоо ингээд бид нэр энэ гурван сав дотор байгаа гурван бодис болон савныхаа нийт даралтаар ингээд идеалхийн тэгштгэлээр томьёо гаргаа биччихлээ. Одоо хэдүүлээ нэг юм хийж үзье. PA-г хуваахан P нийт гээд харьцуулж үзье. Тэр өөрөөр хэлбэл энд байгаа PA-г энэ P нийтэд хуваана гэсэн үг. Тэгэхээр бид нэр энэ тэгштгэлийн хоёр талд байгаа энэ ар талд байгаануудыг энэ хооронд нь харьцуулна гэсэн үг байхгүй. Тэгэхээр N-г хуваахан RT хуваахан V болно. За P нийттэй буюу доотлын хэсэг дээр бид нэр N нийтийг үрчгэн RT хуваахан V гэж орлуулах нь. За тэр энэ бол цэвэр одоо математик бичиглэлүүд болж эхэлж байна. Тэр математик суурь бас хэрэгтэй болно. За ингээд устгахаар энд юу үлдэж байна вэ гэхээр за доотлолт нэгдүүлээ бичиж үзье. P A хуваахан P нийт тэнцүү N A хуваахан N нийт гэдэг томьёотой болж таарж байна. За одоо нөгөө энэ талд нь хэдүүлээ. P B гэн. Тэгээ та нар ямар адилхан зүг тогтол байгааг нь олж хараарай. За P нийтэд хувааж үзье. Бүгднгийн P нийтэд хувааж. За тэгвэл энд N B R T хуваахан V хуваахан N нийтийг үрчгэн R T хуваахан V хуваалаа. Ингээр устгах юм ийм та нар харж байгаа. RT, RT тэгээ, VV тэгээ устчихна. Тэгээ энэ доор үлдчихэж байгаа юм юу байна вэ гэхээр PB-г хуваахан P нийт үрчгэн үрчгэн бишээ тэнцүү NB-г хуваахан N нийт гэсэн томьёо гарч ирж байна. За тэгвэл одоо C бодис дээр хэдүүлээ бичвэл PC-г хуваахан P нийт гэд илэрхийлж бас бичиж үзье. За PC дээр нь бид нар энэ R-ыг нь харлуулж байгаа юм. Энэ хэсгийг орлуулна гэвэл NCRT-г хуваахан V хуваахан N нийтийг үрчгэн RT хуваахан V гэж явах болох нь. Тэгээ эндээс одоо устгууд нь устаад
үлдэж байгаа юм нь PC хоохон P нийт тэнцүү N C хоохон N нийт гэж орлуулдаг нэ. За тэгвэл доор нь дахиад бичээд үзье. P нийтийг нь нөгөө тийшээгээ үржүүлээ гаргая. Энэ тамбан дээр ингээд ингээд гурван тамбан дээр нь үржүүлээ. Тэнгүү доор доор нь ямар болохыг харъя л да. PA тэнцүү N A-г үрчих нь N нийтийг үрчих нь P нийт гэсэн ийм томьёотой болж байгааг харж байна тийм үү? За тэгвэл B бодис дээр илэрхийлвэл P B тэнцүү N B хуваах нь N нийтийг үрчих нь P нийт гэсэн томьёотой байна тийм үү? За ингээд зүг тогтлол логикгүй та нарт харагдаж эхэлж л байгаа. P C тэнцүү N C хуваах нь N нийт үрчих нь P нийт гэсэн ийм томьёотой болно. За энийг одоо манай Дастоны хууль гэдэг юм да. За ингээд бид нар одоо яаж ийм вэхээр томьёогоо бол гаргачихж байгаа юм. Томьёогоо гаргачихж байгаа юм. Одоо энэ томьёог хараад дотлын үеийг уншъя. Тухайн хийм парциал даралт нь үг савнд, үг хий савнд хэр их агуулагдж байгаагаас шууд хамаарна. А бод савн дотор 30 нийт хийнүүдийнхэн 30% нь эзлээд байх юм бол А бодис нийт даралтынхэн 30% эзлэх ёстой гэсэн үг байхгүй. Хэрвээ Б бодис нийт савн дотор байгаа бодисуудынхэн 20% нь эзэлж байх юм бол адилхан нийт даралтынхаа 20% эзэлдэг гэсэн утгатай. С бодис савн дотор байгаа нийт бодисуудаас 80% нь эзэлж байх юм бол яг нь нийт даралтынхаа 80% нь эзэлдэг гэсэн үг байхгүй. Өөрөвлөл А-гийн парциал даралт нь А бодис савн дотор хэдэн хувь агуулагдаж байгаагаас нь шууд хамаардаг гэсэн үг. Өөрөөр хэлбэл хэдэн хувь агуулагдаж байгаа гэдэг нь нийт даралтынхаа хэдэн хувийг эзэлж байгаа юм бэ гэдгийг илэрхийлнэ гэсэн үг. Тэгэнгүүт та нар хараа энэ N-а бүгдэнд нь яг нэг ажилхын юмнууд байгааг нь одоо тодруулаад үзье энэ хараа. N-а хуваах нь N нийт. N-б хуваах нь N нийт. N-ц хуваах нь N нийт. Энэ хэсэг чинь нөгөө N-а хуваах нь N нийт гэдэг чинь А бодисын савн дотор хэр их хэдэн хувь агуулагдаж байгаа гэдгийг илэрхийлсэн математикт ихтгэл байхгүй. Энэ илэрхийллийг яаж харж ойлгож болох вэ гэхээр тэр N-а хуваах нь N нийт. N-б хуваах нь N нийт гэдэг шараар тодруулсан байгаа хэсэг нь яг юу илэрхийлэх гэдэг юм бэхээр N нийт нь буюу савн дотор байгаа нийт бодисуудын молийн тоо нь 100% юм бол одоо савн дотор А бодис ямар хэмжээгээр байгаа вэ гэвэл N-а хэмжээгээр байгаа. Энэ нь юу болж гарч ирэх вэ гэхээр А бодисын савн дотор эзэлж байгаа молийн хувь гарч ирэх байхгүй. Молийн хувь. За энэ хувийг А бодисын хувь болж болвол N-аг хуваах нь N нийт үрчэн 100 болж харагдаж байгааг та нар харж байна тийм ээ. Савн дотор байгаа бүх хийнүүдийн молийн тоо нь нийлбэр нь 100% юм бол савн дотор B бодис ямар хэмжээтэй агуулагдаж байгаа вэ гэвэл N B хэмжээр агуулагдаж байгаа. Энийг нэгэ хувиргуун тата бодож болох юм бол B бодисын савн доторх эзэлж байгаа хувийг бодож олж байгаа гэсэн үг байхгүй. N B хуваах нь N нийт. Ингээд тэр дээдлийн юу гарч ичин ялгарч байгаа юм нь тэр 100-ийн тоогоор үржүүлсэн үржүүлээгүйгээр гараад ирчихэж байгаа. Савн дотор байгаа бүх бодисуудын молийн тоонуудын нийлбэрийг N нийт гих бөгөөд тэр N нийт маань 100% байна. Тэгвэл савн дотор байгаа C бодисын молийн тоо хэмжээг NC гэж тэмдэглээд энийг хэдэн бэ гэдэг нь C бодисын молийн хувь гарч иж байгаа. Савн дотор одоо хэр их хувь агуулагдаж байгаа юм бэ гэдгийг илэрхийлж гарч ир гэсэн үг. Молийн хувь гарч иж байгаа. За ийм байна тийм үү. Тэнгүүд бид нар энэ 100-ийн тоог нь арилгаа хийчих. 100-ийн тоог нь арилгаа хийвэл N-а хуваах нь N нийт болчихно тийм үү. Энэ нь бас л яг л нэг 100-аар үржүүлэн хуваацсан болохоос ш. Ерхэд бол молийн хувь илэрхийлж байгаа. Энийг болохоор бид нар молийн дойл гэж тэмдэглээд x а гэж тэмдэглэдэг. Энэ нь а бодисын молийн дойл буюу а бодисын молийн хувь гэсэн үг. Одоо жишээлх юм бол а бодис нь 0-ны молийн дойл нь x нь 0.1 гэвэл савнд 10% нь эзэлдэг гэсэн утгатай байхгүй. За 100-ийн тоог нь арилгаад n b хуваах нь n нийт нь яг нь x b гэсэн үг. Жишээлх юм бол x b нь 0.4 гэж байгаа бол энэ нь цаана нийт савнд 40% агуулж байгаа гэсэн утгыг илэрхийлж байгаа гэсэн үг. А NC хуваах нь N нийт гэж ингэж бич 100-ийн тоог нь арилгаа биччих юм бол XC буюу C-ийн молийн дойл гарч ирнэ. XC буюу C-ийн молийн дойл нь
жишээлх юм бол 0.5 гэх юм бол нийт савн доторх бодисуудын 50% нь цэ бодис эзэлдэг гэсэн утгатай болж таарах байхгүй. Машин нэг юм хэлж өгөхөөр мартад явцсан байна лээ. За энийг чид дошлуулах юм. Тэр нь юу гэх вэ гэхээр юу хэлээг үү гэхээр савн дах нийт хийнүүдийн молийн тоо нь оо нөгөө NA дээр нэмэх нь NB NC-гэр илэрхийлэгддэг шүү гэдгийг хэлж өгөөгүй, бичиж өгөөгүй. Гэхдээ хэл сая бичлэгэн дундаа бол зөндөл хэлсэн байгаа хэ, тийм ээ. За тэгвэл одоо бид нэр энэ NA-г бахын NT-г XA буюу одоо яах нь A-гийн молийн доол гэж ойлгож болох нэ. Тэгэхээр за бааж байгаа юм. Ингиж кофе төч болж байна уу үзэтгэх. Эхэ контрол C. Хэдүүлээ нэг энд аа хуулагчлаа. Тэгвэл одоо бид нар юу вэ гэхээр NA бахын NT-га бид нар XA гэж орлуулад NB-гээ бид B бахын N нийтийг XB NC бахын N нийтийг C-ийн мо гэж молийн доол уу ингэж тэмдэглэж болно гэсэн. Өөрөвлөвл PA тэнцүү XA гөрчих нь P нийт. PB гэдэг буюу B бодисын парцал даралт нь XB гөрчих нь P нийт. P C гэдэг нь X C гөрчгөн P нийт гэж ингэж илэрхийлэгдэх буюу бидний одоо цаашдаа бодлого бодохдоо авч хэрэгэлдэг томьёонууд маань ийм байх нэ. Тэгэхээр бид нар одоо A B гэж бичээд ойлгосон шиг үндэл жишээлх юм бол амиакийн парцал даралтыг олоодох гэвэл тухайн савн дотор амиак гэдэг бодис байгаад амиакийн парцал даралтыг олоодох гэвэл NH3 гэдэг бодис юм ойлгийн доолыг гөрчгөн P нийт гих мэтэрл илэрхийлэх байхгүй. Савн дах хүчлөлтөрчийн парцал даралтыг илэрхийлэх гэвэл PO2 хүчлөлтөрчийн парцал даралт гэсэн үг шүү дээ. Тэгээ энийг нь хүчлөлтөрчийн молийн доолыг өрчих нь P нийт гэдэг. Гих метр. Хүүхдүүд болохоор нөгөө дандаа A B C-гээр илэрхийлж авснаа бодисууд гараад ирэхээр өөр юм шиг яриад байдаг. Бид нэр A B C-гээр өөр ямар нэгэн бодисуудыг зөөрлж төсөөлж хийж байгаа шүү дээ, тийм ээ. За тэгэхээр одоо юу яачих бодлого бодъё. За зарим нь англи хэл дээр, зарим нь монгол хэл дээр байгаа. Тэгээд ямар ч юм бодлого бодох юм. Ингэсэн мэт те. Савн дотор бол ингээд азот SO2 CO2 гэсэн 3 хийний холимог байна. Total pressure буюу нийт даралт нь 684 байсан байна. За тэгэхээр төлөө өгдгийг хэмжээд үзье. P нийт даралт нь 684 байсан байна. За эндээс та нарт SO2-ийн partial pressure буюу нөгөө хувийн даралт нь 2.1 атмосфер байсан гэж байна. За юуга бичээрэй. Нэгжээ бичих юм биш. За P CO2 болохоор 172 атмосфер юм байна. За тэгвэл эндээс одоо азотын парцал даралтыг бодож олооч гэсэн асуулт байна шүү дээ. Хамгийн анхны асуулт нь. За тэгвэл одоо энэ гурав чинь бол нөгөө хийнүүд нь гэсэн үг шүү дээ, тэ. Тэгэхээр P нийт гэдэг бол юу? Энэ савн дотор байгаа хийнүүдийн молийн парцал даралтуудын нийлбэр. Тэгэхээр PSO2 дээр PCO2, PN2 ийм гурван хийн даралтууд дар P нийт даралт нь мэдэгдэх ёстой, илэрхийлэгдэнэ. Тэгвэл P нийт нь өгөгдсөн байна. N өгөгдсөн байна. N өгөгдсөн байна. Тэгээд ин ганцхан PN2 болдохгүй л нь шүү дээ. Энийг бол авчихсан та нар чаданд. За эндээс PN2-ыг олъё гэдэг бол тэгээд P нийтээс хасах нь PSO2 хасах нь PCO2 ингэж илэрхийлж ич болно. Эсвэл ингээ хэрвээ хаалт оруулж өгөх юм бол энэ дунд нэмэг тэмдэг байх хэвээр. За ингээд бодоод хариу гарч хүмүүс та нар өөрсдөө хариу гаргаарай. Энд байгаа монгол руу бичсэн байгаа бодлыг бодцгоё. За юу гинэ? Нэгэн битүү саунтиг 1.2 мойл холоорын хий. За тэгвэл одоо холоорын молийн тоо өгдсөн байх гэсэн үг шүү дээ, тийм ээ. Энэ холоор хоёр нь тиг 1.2 мойл байгаа юм байна. За тиг 1.4 мойл ус төрөгчийн хий. Тэгвэл NH2 нь тиг 1.4 мойл байгаа юм байна. Нүрс үслийн хий нь хэдэг нь? Тиг 1.6 мойл гэж байна, тийм ээ. NCO2 нь тиг 1.8 мойл. Бошин буруу уншчихлаа. NO2 нь тиг 1.6 мойл байгаа гинэ. Тийм бол хий тус бүрийн молийн доолыг бол гэж байна. Одоо ерөөсөөр даралт олгийгүй молийн доолыг л бол гэж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо энэнийг бид нар нэмээд N нийтийг нь олчихвол шүү дээ. N нийт гэдэг бол савн дотор байгаа бүх хийнүүдийн молийн тооны нийлбэр байж таарна.
Тэгэхээр энэ ус дөрөвч CO2 энэ O2-ийн эдгэрийн нийлбэрүүд нь юу болох вэ гэхээр нийт молын тоо болно. Тэгэхээр нэмэхээр 2 мол гарч байх ёстой. Та нар өөрсдөө бодож үзээрэй. 2 мол гарч байна. За тэгвэл A-гийн молын доолыг олъё. A-гийн молын доолыг олъё гэдэг бол А бодисын молын тоог ус өлөрч ин А гэж юм. Холоорын молын доолыг олъё. Холоорын молын тоог нийт молын тоонд нь хувааж өгч болно тийм үү? Болно гэж угаасаа хувааж өгнө шүү дээ. Холоорын молын тоо гэдэг нь тигар молын тоо нь. Молын тоо нь тигар 1.2 вахан тигар нь биш ээ. Нийт моль учраас 2 моль гэдэг нь орлуулна. Ингээд тигар нь 1 гарна. Энэ молын доол бол нэгжгүй гарч ирэх шүү дээ. За X H2-ыг олъё. За энд болохоор одоо ус төрөгчийн молын тоог нийт савны молын тоонд хуваагаад өгнө. Энэ HH гэж андуурва. Нэг нь H2 нөгөөх нь нийт шүү. За T4-ыг молыг хуваахан 2 мол. Ингээд бодохоор хэд гарах вэ гэхээр T2 гарах нь CO2-ийн молын доолыг олъё гэвэл NCO2-ыг хуваах нь N нийт одоо тэгвэл хэдөө T8-ыг хуваахан 2. Энэ чинь хэдөө T4. Энд X O2-ыг олъё гэвэл O2-ийн молын тоог нийт савныхаа молын тоонд хуваагаад өгнө. T6 молыг хуваахан 2 мол. Ингээд T3 гарна. За би ингээд нэг бүчлэн бичээд байгаагийн шалтгаан нь нэг юм харуулах гэдэг байхгүй. Ингээд одоо бүх молын доолуудын нь хооронд нэмээд үзтээ. C2 нэмэх нь X O2. Тэр эдгээр маань хэдтэй тэнцүү гарч ийнү гэхээр T1 дээр нэмэх нь T2 нэмэх нь T4 нэмэх нь T3 гэхээр харгал нэгтэй тэнцүү гарч байгаа гарч ин тийм нөгөө нэг энэ T1 гэдэг чинь юу гэсэн үг 110% нь эзэлж байгаа T2 гэдэг чинь 20% нь эзэлж байгаа T4 гэдэг чинь 40% нь эзэлж байгаа T3 гэдэг нь 30% нь эзэлж байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ за ингээд нийлээд нэг буюу 100% гарч ичинэ гэж ойлгож болох нэ. За бүгдийн утгагүй 2-3 бодлого бодоод бичлэгээ дуусгахгүй бол арай л урт болоод байх шиг байна. За ямар ч төв өгдлийг мэдчихлээ тийм ээ. За 500 мл гэдэг чинь савныхан эзлэхүүн 500 мл байсан гэсэн үг. 307 Кельвин температурт энэ хийнүүд оршиж байжээ. За тэнгуүтээ энэ дотор 1.4 атмосфер даралттай азот гэхээр энд бид нарт азотын парциал даралт нөгдсөн гэсэн үг байхгүй. Азотын парциал даралт нь 1.4 атмосфер. Дахиад юу гэнэ? T24 мол атмосфер даралттай хүчилтөрч гэхээр хүчилтөрөгчийн парциал даралт нь T24 атмосфер байсан гэсэн үг байхгүй. Тэнгүү та нарыг тус бүрийн молын доолыг бол гэсэн юм асуулт асуусан байна тийм ээ. За тэгвэл эндээс та нар чатгаа хийгээ суулжилээ шүү дээ. Нөгөө хоёр хэн хий агуулж байгаа чинь савныхын нийт даралтыг олоо суулжилээ. Тэгэл за P азотын даралт дээр хүчилтөрөгчийн даралтыг нэмж таархал юм байна. За нэмжлээ 1.4 атмосфер дээр T24 атмосферийг нэмээд за ямар та ч юу гарч ийнэ. 1.64 атмосфер гарч байгаа болтой тийм ээ. За ингээд энэ нийт даралт нь олдож байна. За тэгвэл молын доолыг олохын тулд бид нэр идеал хийн тэгштгэлээр бодох ёстой юм уу, яах ёстой юм уу гэж жоохон ингээд эхэлнэ. За энэ бодлогыг бодох ерөнхийд бол лав ингээд 2-3 арга лав байгаа. Тэгвэл бид нэр одоо аль чаргаар нь бодож болдог ерөн бодлогыг бодох цорын ганц арга гэж байхгүй. Яаж сэтгэж ин тэр сэтгэж байгаагаараа бүх үйлдэлүүдийг хийж болно. Тэнгүүд одоо парциал даралт нь нийт даралтаасаа хамаардаг томыг үчичүүд л дээ. Тэгвэл N2-ийн парциал даралт нь юунаас хамаарх вэ гэхээр одоо азотын парциал даралтын үрчлэн P нийт үздэ. Тэнгүүд та нарт энэ томын дээр шаарлуул азотын даралт байна уу? Байна. P нийт нь байна уу? Тэр 1.64-ийг олчлоо. Ингээд та нарын асуусан XN2 буюу молын доолыг бол гэтсэн асуултын дагуух том юм энд байж штт тийм. Тэр эндээс XN2-ыг ол гэвэл PN2-ыг үрчлэн биш хуваах нь P нийт. Ингээд та нар 1.4-ийг 4 атмосферийг хуваахан 1.64 атмосфер гээд ингээд бодох нэ. Хүчилтөрөгчийн хувьд парциал даралтыг илэрхийлж өчвөл хүчилтөрөгчийн молын доолыг үрчлэн P нийт гэж бичнэ да тийм үү. Тэгвэл эндээс хүчилтөрөгчийн молын доолыг бол PO2-ыг хуваахан P нийт
болох нэ. Эндээс та нар 1124 атмосферийг хаахан 1164 атмосфер гарах ёстой. Болох ёстой. За тэгвэл та нар XN2 дээр нэмэх нь XO2 хэдтэй тэнцүү байх ёстой гэж бодож байна. Бүхэлдээ нэгтэй тэнцүү байх ёстой. Тэгвэл бодож үз XO2 дээр хэдүүлээ 1.4-ийг хаах нь 1.64. XO2 дээр T24-ийг хаах нь 1.64. Тэгэхээр энэ чинь 1.64-ийг хаах нь 1.64 тэнцүү 1 гарч байна. Ингээ молийн дойл нь молийн дойлуудын хэлбэр нэгтэй тэнцүү байгааг бас ингэж хадж болно. За ямар ч төш одоо 3 дахь бодлогыг бодъё. За 1.5 литр эзэл хүнтэй савн дотор тийм үү? За одоо улаанаар бичижтэй юм уу? 1.5 литр вакташтай савн дотор температур нь 298 Кельвин байсан гэж байна тийм үү? Энэ үед савн дотор азотын молийн тоо нь молийн дойл биш молийн тоо нь өгцөн байна тийм үү? 1030 моль. За хүчилтөрөгчийн молийн тоо нь тэгээ ямар хайрцангуй их бах хэмжээтэй юм бэ? 1002 моль хэмжээ тагуулагдж байгаа юм байна. Тэгээ савны нийт даралт нь 1052 атмосфер бол хий тус бүрийн парциал даралтыг бодож байгаа юм чинь тийм ээ. Тэгвэл хэдүүлээ ямар тач одоо азотын парциал даралтыг олж болох томыг илэрхийлж үүсэе. PN2-ыг олохын тулд XN2-ыг үрчих нь P нийт гэсэн томьёотой байж таарах нэ. За тэгвэл биднэрт одоо энд P нийтийг олох нь ойлгомжтой бишээ. PN2-ыг олох нь ойлгомжтой тийм ээ. Тэнгүүд биднэрт өгөгдсөн байгаа нь хин бэ гэхээр P нийт өгөгдсөн байгаа. Тэнгүүд биднэрт энэ XN2 мэдэгдэж чинь үгүй юу гэхээр энийг арай өөрөөр илэрхийлж бичгээр XN2 гэдэг чинь юу? Азотын молийн тоог баах нь савны нийт молийн тоонд оож олно гэсэн үг тийм ээ. Тэнгүүд энэ баг олдох боломжтой хөөс тээ. Азотын молийн тоон 1103 моль. А савндах нийт молийн тоон хэдий гэхээр энэ азот болон хүчилтөрч хоёрын хоёулангийнх нь нийлбэр үү 1103 дээр нэмэх нь 1002 гээд ингээд бичээд бодоод олчих болно. Тэгээ энэ хэсгийг энэ дээр орлуулад бод орлуулад тэгээ P нийт нь 1152 юм чи үржүүлээ бодчих юм байна. А тэгвэл O2 дээр нь бодчих үлээ. PO2-ыг буюу хүчилтөрчийн парциал даралтыг болохын тулд хүчилтөрөгчийн молийн дойлыг P нийтээр нь үржүүлж өгнө. Эндээс хүчилтөрөгчийн молийн дойл гэдэг бол савн дотор байгаа хүчилтөрөгчийн молийн тоог хуваах нь савн нийт хийн молийн тоонд хувааж өгнө. Хүчилтөрөгчийн молийн тоо нь угаса 1002 моль гэд өгдөгчсэн байна. Савны нийт молийн тоог нь бид нэр азот хүчилтөрөгч хоёрын молийн тоог нэмэд 1103 дээр нэмэх нь 1002. За хүүхдүүдийн нэг гаргадаг алдаа нөгөө нэг савн байгаа бүх өгөгдлүүдийнхээ заавал ашиглах гээд оролдож байдаг байхгүй. Зарим өгөгдөл хүнд нэмэлт мэдээлэл болж орох маягтай гарч бас байж болдог шүү. Тэгээ ер нь энэ бодлогыг юу яагаа ботсон ч болно. Тэр идеал хин тэгштгэлээрээ тэр 1.5-298-ыга ашиглаад ботсон ч бас болдог шүү. За ингээд 1102-ыг хаах нь энэ нэг улаанаар дугуйлсан хэсгийг энд ороо очиж орлуулад пенит дээр 1152-ыг орлуулад ийм бодлого асуудал үү эвтэхэн бодогдчих юм байна. За дөрвийг бодоол яг зинхнээсээ дуусгая. За эхний даалгавар нь. За ингээ 273 Кельвин 2.5 литр савнд ийм моль ус төрөгч, ийм моль хүчилтөрөгч, ийм моль NH4 буюу метан агуулагдчихсан байна. Энэ бодлого бол яг ингээ шат тавиад бодох бодлого өгсөн байна л да. Хэдүүлээ ингээ бодоод үзье. За нийт молийн тоог ол гэж юм тийм ээ. N нийтийг олохын тулд та нар юу хийх вэ гэхээр та нар ч явах бид нар юу хийх вэ гэхээр ус төрөгчийн молийн тоо савн дотор байгаа бүх бодисуудыг л нийлүүлэх байхгүй. Энд ч одоо хүчилтөрөгч, ус төрөгч өөр хэм байгаа юм бэ? Метан гэж CH4 гэдэг ингээ 3 хий байгаа гэж юм шүү дээ. Тэгээ эднэрийн хооронд нэмье. Эднэрийг нэмэл гаргах чинь гэсэн үг байхгүй. 1106 моль дээр нэмэх нь 1024 нэмэх нь за одоо тэр моль бичгээ боллоо шүү. Юу вэ? 3 тэгтэй 2 юм байна шүү дээ, тэ? Ийм моль байна. За энийг одоо бодно. 1086 моль. Энэ зөв үү? 1106 дээр нэмэх нь 1024 нэмэх нь аа тийм үү? 1012. За яагаад байгаа юм бэ?
За энэ зөв бодсон баг. За ингээд ямар ч тач нийт малын тоог нь олчлоо тийм үү. За савны нийт даралтыг бодож болно гэж. Энд дэр жинхэнэ идеал индекс гэж ашиглан гэсэн үг л дээ. За яаж савны нийт даралтыг бодож болох вэ гэхээр нөгөө идеал индекс гэлийн ха PVNRT гэсэн том юм дээр бодохдоо хэдүүлээ. Даралт дээр нийт даралтыг орлуулад эзэл хүн дээрээ савны эзэл хүнийг орлуулад молийн тоон дээрээс нийт молийн тоогоо орлуулад R дээрээ нөгөө R орлуулна, температур дээрээ температур орлуулна. Тэнгүүт нэгжээ бид нэг зүг орлуулчих хэрэгтэй. Угаасаа бид P нийтийг олох нь ойлгомжтой юм ба шүү дээ. Тэгэхээр эндээс P нийтэ олон гэвэл N нийтийг үрчих нь R, үрчих нь T, хуваах нь V. За энэ нийт молийн тоон дээр бид нэг 10,086 моль орлуулах нь. За хэдүүлээ даралтаа атмосферээр гаргахын тулд R дээрээ 10,082 атмосферийг үрчих нь литр хуваахан моль кельвин гэдэг энэ нэгжийг орлуулчихъя. За тэр хичээл үзүүл та нар энийг ойлгочих واخа. Температур дээр нь 273 кельвиныг орлуулах нь хуваахан 2.5 литр. За би тийшээ тооны машин даа гүйхээ сураахгүй боллоо да. За хэдий хэдий нүү тиг тиг 86 үрчгэн тиг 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 82 яасан. Их тигтэй тоонууд бай. 273 гээд а тийм өгдсөн юм тий. 2.5. За ингээд бодсон чинь тиг тиг 77 гинэ. Яг нийт даралт нь тиг тиг 77 атмосфер байсан гэсэн үг. Савны даралт нь их бага даралттай байсан ба шүү. Одоо агарын даралт чинь 1 атмосфер байдаг штэ. Гэтэл агарын даралтаас маш бага юм байна. За бодлогын үйлвэр нь ингэж өгсөн чинь тэ. За хий тус бүрийн молийн доолыг олоорой гэж юм тийм үү. За тэгвэл одоо хэдэн хий байгаа вэ энд чинь? 3 хий байгаа тийм ээ. За тэгвэл ус төрөгчийн молийн доолыг олохын тулд юу хийх вүлээ? Нөгөө томьёогоороо ус төрөгчийн молийн тоог нь нийт савны молийн тоонд оогоо зөгнө. Ус төрөгч чинь тиг тиг 6 байлгүй. Тиг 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 6-аг хуваахан тиг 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 86-ад хуваах үлээ. За ингээд энийг бодон гэсүг. За бодъё. Тиг 69. За тиг 1.7 л гэл авчий та арталтай таамилвал тиг 1.7 гэд авчий. За хиний дараагийн бүтсэн хүчилтөрөгчийн молийн доолыг бол хүчилтөрөгчийн молийн доолыг гэдэг чинь хүчилтөрөгчийн молийн тоог нийт савндах молийн тоонд хувааж өгнө. Тиг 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 24-ийг хуваахан тиг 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 86 тиг 27 буюу оо за тиг 27 л гэл авахаас. За баг тиг 28 юм уу да. За нөгөө одоо CH4-ийн молийн доол нь CH4-ийн молийн тоог хуваахан нийт молийн тоо. За энэ ойр таблет төрвчээгүй ингээд их муу хөвччихсэн шүү хөтөт. Тиг тиг 2-ыг хуваахан юу вэ? 3 тигтэй 2 илүү юм чинь. 3 тигтэй 2-ыг хуваахан тиг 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 86. За 2-той гаргаж тиг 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 2 гаргаж тиг тиг 2. За мэдээж та нар энэ тиг 1.7 тиг 28 тиг 102 эднийг нэмэх юм бол нэгтэй тэнцүү гарах ёстой гэдэг мэдж байгаа хэрэг тийм ээ. Хий тус бүрийн даралтыг олоорой гэж юм тийм ээ. За тэнгууд одоо биднэрт хиний та парциал даралтыг болох вэ гэхээр азотын парциал даралтыг болно. Энийг олохын тулд хүчил азотын молийн доолыг фенитерээр үржүүлнэ. За энэ азотын парциал даралтыг бид нэр юу вэ? Азот гэж байхгүй шүү дээ тийм үлээ. Ус төрөгч шүү дээ тий. За ус төрөгч болох чинь нэг энэ. За тэгвэл ус төрөгчийн молийн доол чинь хэдөө? Тиг 1.7 савны нийт даралт чинь хэдлээ? Тиг тиг 77. Ингээд та нар бодоод болчихсон. Нэг чинь атмосфер гарч байгаа. За хүчилтөрөгчийн парциал даралтыг олъё гэвэл XO2-ыг үрчгэн фенит. За тэгэд тиг 28-ыг үрчгэн тиг тиг 77 болох нь. А энэ талтан бичиж метаны парциал даралтыг олъё гэвэл
метаны молийн долыг үрчгэн пенит за ингэсгээ бодхон дэ тик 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 биш тик зөний хоёрыг үрчгэн тик тик 77 энэ гарч чаг гурван даралтуудыг та нар хооронд нэмбэл бас тик тик 77 та тэнцэх ёстой шүү. За парциал даралтынхаа хичээлийг энд хүрээд дуусгая. За багш наал болох бүх хүмүүстэд ер нь үдчих аа хүмүүс толгоныг ойлгуулахыг хичээгээд ер нь нэлээд дэлгэрэнгүй ярьлаа. Тэгээд хичээл хэрэг болсон болно гэж найдаж байна. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Хичээл минь таалагдсан бол бас лайк дараад, шеэр хийгээд бусдад та түгээгээрэй. За ингээд бүгдэнд нь амжилт хүсье аа.